нь л яг уу мэдрэмж тэгээд таашаал одоо дурсамж тэр болгонд бол үнээр бол маш чухал үүрэг гүйцэтгэдэг баг. Тэгээд миний хувьд болохоор энийг шинжэнгөө бороо орцсон тэгээд өглөө яг сэрэл цагаан голонгот үнэртдэг нэг тэр нэг чигний үнэр тэгээд бас яг хаяад одоо усанд орчоод дуртай лошно төрхөө тэгээ орондоо ороод дундахад яг тэр нэг үнэртдэг үнэр тэгээ тэрийг үнэрлээ сайхан амардаг ч юм уу те яг тэр болгоноос хүн бол яг маш гоё мэдрэмж таашаалыг бол авдаг. Тийм. За ер нь үнэртэй холбоотой дурсамж аяг юм байна. Гэхдээ ер нь нав баа хахад манай нөгөө юм сонин эрхэлж гаргадаг гэсэн баггүй юмшдаг сонин. Тэгээд яг гэрээр дүр яг сонин байдаг гэсэн. Тэгээд яг сонингийн үнэрл айгу тодл яг ер нь үлдсэн юм шиг байна. Тэгээд саяхан бас нэг сонин аваад уншсан чинь тэр үнэр нь яг тэр дурсамжийг бас аягүй санаалжсэн. За миний төрөж байгаа ер нь бол сүүлийн ер нь бол төрөхөд байгаа ус бол Balmain Ambergris гэдэг тусаа одоо бараг дуусчих шүү. Яг хоо ер нь л эмхтэн үнээс зайш өөрийг нь илэрхийлсэн үнээр бол тодорхой хэмжээр үнэртэх ёстой гэж боддог. Тэгээд энэ усыг яагаад сонгосон бэ гэхээр нэгт бол маш тийм өвөрмөц тэгээд зөөлхөн үнэртэй. Тэгээд хоёрт гэх юм бол бас нэг тийм олон хүн төрхөд идэггүй юм шиг санагддیں۔ За би яг үнэртэй болсон л яг тийм тууштай хэрэгэлдэг юм бол бас биш ээ. Тийм. Тэгээд яг уу бас их цацхаас дуургүй. Тэгээд хүн нөгөө яг хажуугаар зөрхөөр яг үнэртэй болсон шууд үнэртэхэд бас айгүй дуургүй. Яг ойртоод тий жоохон ойрын зайнаас одоо харцгаад тодорхой хэмжээгээр жоохон л үнэртдэг байхад яг энэ хангалттай гэж боддог. Тэгээд яг дуртай үнэртэй бас тэгэл одоо тааралт бол тэгэл ерөөдөө бас авчдаг шүү дээ тийм. Сингэнсэн. Бараа нэмэр. За үнэрт бас